Энэхүү хичээлээр тэгш хамруулан сургах арга зүйн зарчмуудыг авч үзнэ. Хичээл нь 3 хэсгээс бүрдэнэ. Эхний хэсэг тэгш хамруулан сургах арга зүйн удирдгал хэсгийг авч үзнэ. Хоёрдугаар хэсэгт багшийн ур чадварт тулгарч буй бэрхшээлүүдийн талаар авч үзнэ. Гурав дахь хэсэгт тэгш хамруулах боловсролыг хүргэх сургалтын аргуудыг авч үзнэ. Тэгш хамруулах боловсролын үндэс үнэт зүйлс нь юу вэ? Тэгш хамруулах боловсролын эхний үндсэн ойлголт бол суралцагч бүр сурах эрхтэй бөгөөд өөрсдийн хэрэгцээнд тохирсон боловсролыг эзэмших эрхтэй гэсэн ойлголт юм. Хоёр дахь үндсэн ойлголт бол харилцан итгэлцэл хүндлэлийг тэдний нас, хүйс, гарал угсаа, чадвар зэргийг харгалзахгүйгээр бүх суралцагчдын дунд бий болгох ёстой гэх ойлголт юм. Тэгш хамруулах боловсролын 3 дахь үндсэн ойлголт бол хүүхдийн болон суралцагчийн тусгай хэрэгцээг олж мэдэх. Тэрхүү хэрэгцээг нь орчин үеийн технологи ашиглан хангах тухай ойлголт юм. Тэгш хамруулах боловсрол гэж юу вэ? Тэгш хамруулах боловсрол гэдэг нь суралцагчийг онцлог шинж байдлаас нь болж үл зөвшөөрөхгүй байх сургуулийн төсөл юм. Энэ нь хүүхдүүд өөрсдөд нь тохирсон тогтвортой хөгжих дэмжлэгээр хангагдах ёстой гэсэн ойлголтоор суурилдаг. Бүх хүүхдүүд хамтдаа суралцах замд саад бэрхшээл болж буй бүхнийг арилгах нь тэгш хамруулах боловсролын зорилтууд юм. Боловсрол нь тусгай боловсролын хэрэгцээтэй хүүхдийн хөгжлийн чадамжид нийцүүлэн ерөнхий боловсролд тэдний хөгжлийг дэмжих, чиглүүлэх салбарын мэргэжилтэн бэлтгэдэг. Тэгш хамруулах боловсрол нь суралцагчдын олон янз байдлыг үнэлдэг. Энд суралцагчдын хоорондын ялгаатай байдлыг давуу тал болгож харна уу гэхээс бүлэгтэй ажиллахад тулгарч буй саад бэрхшээл гэж үзэж болохгүй. Тэгш хамруулах боловсрол нь бүх суралцагчдыг дэмждэг. Суралцагчид бүгдээрээ өөрсдийн суралцгүйд ахиц гаргах ёстой. Тэгш хамруулах боловсрол нь хамтран ажиллах хандлагыг шаарддаг. Энэ нь суралцагчид үр дүнтэй сурахын төлөө хамтдаа хариуцлагатай байх, боломжит асуудлуудыг шийдвэрлэхэд баг болж туршлага солилцоход бэлэн байх, багш нар хоорондоо болон эцэг эхчүүдтэй удирдах ажилтнуудтай хамтран ажиллах хамтын ажиллагаа юм а. Тэгш хамруулах боловсрол нь хувь хүний мэргэжлийн ахиц дэвшил, багш нарыг суралцагчдынхаа хэрэгцээг байнга олж харах чадвартай болгох насан туршийн суралцахыг шаардаж байдаг. Тэгш хамруулах боловсрол нь суралцагч бүрийн онцлогийг харгалзан багшлах ур чадварыг шаарддаг. Багшлах арга барилаа хэрхэн суралцагч нэг бүрт нийцүүлэх вэ? Эхлээд суралцагчийн сэтгэл зүй, бие махбодын чадамжийн тухай цогц мэдлэгтэй болох ёстой. Дараа нь ангийн суралцагчдыг тусгай хэрэгцээтэй суралцагчдыг хүлээн авч хамтран ажиллахад бэлдэнэ. Мөн багшийн зохион байгуулах ур чадварыг хөгжүүлэх хэрэгтэй. Багшийн ажлын арга барилд өөрчлөлт хийж, шинэ шийдлүүдийг нэвтрүүлэх хэрэгтэй. Тусгай хэрэгцээтэй суралцагчийн хувийн хэрэгцээ, чадварт тохируулан сургалтын цөм хөтөлбөрт дүн шинжилгээ хийж өөрчлөх хэрэгтэй. Мөн мэргэжилтэн урьж эмчилгээний хичээлүүд явуулна. Эцэг эхчүүдтэй хамтран ажиллах хэрэгтэй. Тусгай хэрэгцээтэй суралцагчдын үйл ажиллагааны алдагдал, хязгаарлалтыг даван туулахад шаардлагатай арга техник, ажлын хэв маягийг хэрэглэх хэрэгтэй. Суралцагчдын сэтгэц, бие махбодын хэмнэл тохируулж ажиллах хэрэгтэй. Сургалтын үйл явцыг сурагч тус бүрт тохируулж явуулна. Хамтарсан сургалтыг идэвхжүүлнэ. Суралцагч бүрийн хэрэгцээг анхаарч үзэх хэрэгтэй. Тэгш хамруулах боловсролд онцлогооны ямар шалгуурууд хэрэглэгддэг вэ? Нэгдүгээрт боловсролын тусгай хэрэгцээг тогтооно. Дараа нь боловсролын тусгай хэрэгцээтэй суралцагчдыг сургах боловсролын нөхцөлийг тодорхойлсон байх ёстой. Эцэст нь суралцсан бэрхшээлийг онцлоход найдвартай арга хэрэгслийг ашиглах мэдлэг, ур чадвартай байхыг шаарддаг. Дараах тохиолдолд суралцагч боловсролын тусгай хэрэгцээтэй байна гэж үзнэ.
оюуны хомсдолтой, хараа, сонсголын гажигтай, архаг хууч өвчтэй, хосолсон хөгжлийн бэрхшээлтэй. Нийгэмд дасан зохицох чадваргүй, сургуулиас хоцорсон, соёл, шашны ялгаатай байдлаас шалтгаалсан үл дасан зохицох асуудалтай. Авьяас, гоц чадвар зэрэг. Мөн тодорхой бүс хэрэгцээг онцлоход анхаарлаа хандуулах гэх мэт. Боловсролын үйл ажиллагаанд төр болон урт хугацаанд тохиолдож болох бусад зүйлс орно. Онцлогоонд тусгай боловсролын хэрэгцээтэй суралцагчийн хэрэгцээ, нөхцөл байдлыг тодорхойлох үйл ажиллагаа бас орно. Суралцсан бэрхшээлийг оншилж тодруулахад найдвартай хэрэгслүүдийг ашиглах мэдлэг, ур чадвар шаардлагадаг. Одоо тэгш хамруулах боловсролын багш болохын тулд тохиолдох сад бэрхшээлийг хэрхэн давах талаар авч үзье. Тэгш хамруулах ерөнхий боловсролын сургуулиуд ганцаарчилсан сургалтын хөтөлбөр, түүнчлэн боловсролын болон эмчилгээний хүмүүжлийн ажлын ганцаарчилсан хөтөлбөрүүд байх хэрэгтэй. Үүнд зорилгоо тодорхойлох, сургалтын болон эмчилгээний шаардлагуудыг тодорхойлох, дэмжих төв, хөтөлбөрийн үнэлгээ, тэдгээрийн гүйцэтгэлийн үнэлгээ хийх, төрөл бүрийн бүлгүүдийн ажлыг өөрчлөх зэрэг хамаарна. Эхний алхам нь суралцагчид боловсролын тусгай хэрэгцээ болон түүнтэй холбоотой үйлчилгээ хэрэгтэй эсхийг тодорхойлох. Ингэхдээ тэдний анги дотор үйл хөдлөл хийх арга замууд болон гэр бүлийн хүндрэлтэй нөхцөл гэх мэт орчин тойрныг нь авч үзэх хэрэгтэй. Ингэхийн тулд итгэл зээл, харилцаа холбоог бий болгох, суралцагчийг ая тухтай байлгах сайн харилцаа чухал юм. Тэгш хамруулахын багшийн хувьд төрөл бүрийн суралцах хэв маягуудын талаар мэдлэг их чухал. Үр дүнтэй, зохимжтой сургалтын орчин бий болгох зорилгоор ангийг зохион байгуулах. Ангийн нийт суралцагчдын уур амьсгалыг дээшлүүлэх тусгай стратеги багшид хэрэгтэй. Багш суралцах эерэг хандлагыг хэрхэн төлөвшүүлэх талаар мэддэг байх хэрэгтэй. Уламжлалт болон уламжлалт бус сургалтын стратегийг мэдэж байх нь багшид хичээлийн үр дүнтэй заах боломж олгоно. Мөн зохион байгуулалтын төрөл бүрийн арга хэлбэрүүдийг багш нар мэдэж байх хэрэгтэй. Түүнчлэн багш нар суралцагчдынхаа хэрэгцээ чадварт нийцүүлэн сургалтын хөтөлбөр, боловсролын агуулгыг тохируулан ашиглаж сурах хэрэгтэй. Сургалтын үеэр багш нар суралцагчдад тодорхой агуулгыг хөгжүүлэх олон удаагийн дадлах хийх боломжийг бий болгоно. Суралцагчдын чадамжийг ялгаж таних ур чадварыг хөгжүүлэх, урам зоригийг нь хэвээр хадгалах, адил тэгш бөгөөд эерэг үнэлгээ өгөх нь чухал. Үүний дотроос багш нар нь мэргэжилтнүүд, эцэг эх, удирдлагууд, боловсролын хяналтын үйлчилгээнийхэнтэй хамтран ажиллах нь маш чухал. Багш нар суралцсан болон дидактикийн хувьд асуудал үүсэж байгаа суралцагчдад хэрхэн туслахаа, мөн ийм асуудал үүсгэхээс урьдчилан сэргийлэх, засаж залруулах хөтөлбөр хэрхэн боловсруулахыг мэддэг байх хэрэгтэй. Багш хүн боловсролын хөтөлбөрийг суралцагчдын болон анги хамт олон нийгмийн бүлгийн хэрэгцээ шаардлагад нийцүүлэн бүх суралцагчдад зориулан амьдруулж хэрэгжүүлэх ёстой. Тэгш хамруулах боловсролын арга зүйн бүх хүүхэд өөрсдийнх нь онцгой хэрэгцээнд тохирсон боловсрол эзэмших хэрэгтэй гэх үзэлээр тулгуурладаг. Гэвч тэгш хамруулах боловсрол бодит байдал дээр хэрхэн хэрэгжиж байна вэ? Тэгш хамруулах боловсролыг хэрхэн яаж хүргэх вэ? Нэгдүгээр зарчим. Ганцаарчлсан сургалтын боломжийг үнэлэх. Үнэлгээний зорилго нь сургалтын үйл явцыг дэмжих явдал бөгөөд суралцагчдад ямар нэг сөрөг үр дагавар авчрахааргүй тэдний гутаанд оромжилсон шинжгүй байх ёстой. Суралцагч бүрийг адил тэгш шударгаар үнэлэх ёстой. Суралцагчдын хэрэгцээ, чадамжинд тохирсон тодорхой шаардлагуудыг тавина. Суралцагчдад сургалтын үйл явцын нэг чухал үе шат болох алдаагаа хүлээн зөвшөөрснөөр аюулгүй байдлыг мэдрэх мэдрэмжийг өгнө. Хоёрдугаар зарчим. Бусадтай хамтрах замаар суралцах. Энэ нь суралцагчид уян хатан сайтар бодсны дүнд зохион байгуулсан бүлгүүдэд хуваагдаж бие биендээ янз бүрийн аргаар туслана гэсэн үг юм.
Тэг шамруулалт нь багш нар суралцагчдын олон янзын хэрэгцээнд тохирсон стратеги сонгохын тулд суралцсан арга барилын талаар чухал мэдлэгтэй байхыг шаарддаг. Тэг шамруулах боловсролын багш нар суралцагчийн боловсролын үйл явцыг удирдан чиглүүлэх чадвартай байх хэрэгтэй. Тэг шамруулах боловсролын багш нар суралцагчдад түлхэц өгч, урамшуулж, бүгдийг нь дэмжих үүднээс санал зөвлөгөө өгнө. 3 дугаар зарчим. Бусадтай хамтран ажилласны үндсэн дээр асуудал шийдвэрлэх. Энэ нь хичээлийн үеэр болон дараа суралцагчдын үйл ажиллагааг үр дүнтэй, системтэй удирдан зохион байгуулах явдал юм. Тэг шамруулах боловсролын орчинд багш нар суралцагчид болон тэдний эцэг эх, сургалтын төрөл бүрийн хэрэгцээтэй суралцагчдтайгаа ажиллах ажиллагааг нь сайжруулах зорилгоор багшийг дэмждэг байгууллагуудтай хамтран ажиллана. Тэг шамруулах боловсрол нь суралцагч бүрийн хурд хэмнэлд тохируулан суралцах үйл явцыг нь дэмжиж бүх суралцагчдад хөгжих, суралцах боломж олгодог. Багш нь сурагчдын хүрээлэн буй орчны нөхцөл байдал, тэдний гэр бүлийн асуудлын талаар үнэн зөв мэдээлэл авч тэдэнд зориулсан дэмжлэгийг идэвхтэй эрэлхийлдэг бөгөөд энэ нь цаг хугацааны явцад сургуулийн эерэг соёлын талаарх ойлголтыг нэмэгдүүлдэг. 4 дугаар зарчим. Хамтын ажиллагаан дээр суурилан сургах бай. Энэ зарчмын дагуу багш нь сурагчдыг өөрсдийг нь болон тэдний эцэг эх, үе тэнгийнхэн бусад багш нарыг оролцуулсан багийн үйл ажиллагааны системийг боловсруулдаг. Үүнд дараах зүйлс хамаарна. Оюутны хөгжил, тэдний харилцан нөлөөллийн үр дүнг хянах, харилцааны туслах болон бусад аргуудын талаарх мэдлэг, практик хэрэглээ, суралцагчдын хэрэгцээ чадварт нийцүүлэн багшлах үе, хөтөлбөрийн тохиргоо болон боловсролын агуулга зэрэгт хандах уян хатан хандлага орно. Дүгнэж хэлэхэд тэг шамруулах боловсролд тусгай хэрэгцээд боловсролын багш нь ерөнхий боловсролын сургуульд ирж ажиллах ба тусгай хэрэгцээтэй хүүхдүүдийг ердийн сургуулиас гаргаж тусгай сургуульд явуулах шаардлагагүй. Багш нар ангидаа тэг шамруулах боловсролын тухай хэрхэн танилцуулга талаар мэдлэг чадвартай болж бэлтгэгдсэн байна. Үүнийг хийхин тулд одоогийн нөхцөл байдлаа дүгнэж бүх суралцагчдад хэрхэн адил тэгш үйлчилж тэг шамруулах сургалтын орчныг хэрхэн бий болгох тухай стратегийг хөгжүүлэх хэрэгтэй. Ерөнхий боловсролын багш нар мэргэжилтнүүдтэй хамтран бүх суралцагчдад нэгэн ижил сургалтын орчныг бий болгохоор ажиллах ба ерөнхий боловсролын сургууль суралцаж буй тусгай хэрэгцээтэй суралцагчдад нэмэлт их өсвөрүүд санал болгох дэмжих шаардлагатай. Энэхүү дэмжлэг нь нийт суралцагчдын хувьд илүү их сурлагын амжилт ололтыг авчрах ёстой.